Их цаг олон улсын их сургуулийн харьяа дүрслэх урлаг дизайн технологийн сургуулийг үзэгч та бүхэнд би танилцуулах гэж байна. За, хараахан мэргэжлээ сонгож амжаагүй байгаа охид залуучууд минь нааш анхаарлаа хандуулаарай. Танд хэрэгцээт мэдээлэл яг одоо хүргэх гэж байна. Ерөнхий боловсролын сургуулаа төгсөж өөрийгөө нэх эрлийн замд гарч байгаа дээд боловсролын хаалга татах гэж вэ. Та бүхэндээ өвөрмөц нэгэн ертөнц болох их цаг олон улсын их сургуулийн харьяа дүрслэх урлаг дизайн технологийн сургуулийг танилцуулъя. Тус сургууль нь дэлхийн улс орнуудын хөгжил, үйлдвэрлэлийн үйл ажиллагааны чиг хандлага, хүмүүс өсөн нэмэгдэж буй эрэлт хэрэгцээ, гоо сайхны мэдрэмжтэй уялдан зах зээлийн нийгмийн олон талт шаардлагын дагуу дизайнер, зураач, уран бүтээлч мэргэжилтэн бэлтгэж элсэх бөгөөд өдгөө уран зураг, уран баримл, монгол зураг, архитектур дизайн, хот төлөвлөлтийн дизайн, интерьер дизайн, график дизайн, хувцсны дизайн, үйлдвэрлэлийн буюу эд зүйлсийн дизайн, түүх соёлын зүйлсийг сэргээн засварлалт зэрэг мэргэжлүүдээр бакалаврын өдөр орой, ичнэ болон магистрийн түвшний сургалтыг явуулж байна. Өндөр хөгжилтэй улс орнуудад мэргэжил эзэмшсэн, мэргэшсэн багш нарын удирдлага доор зохиож, урлаж бүтээсэн бүтээлүүд дизайны сургалттай их дээд сургуулиудын дунд зохиогддог хаврын гоёл наадамд 4 жил дараалан гран при шагналыг авч дизайны шилдэг сургалттай сургуулаар ерөнхийлөгчийн ивээл дор зохион байгуулагддаг үзэсгэлэнт шилдэг бүтээлтэй сургуулаар шалгарсан нь сургалтын чанарыг өндрөөр харуулж байгаа билээ. Оюутнуудаа суралцаж байх хугацаанд нь олон улсын оюутнуудын дунд зохиогддог уралдаан тэмцээнд тогтмол оролцуулж, Оросын холбооны улс, Бүгд найрамдах Солонгос улс, Бүгд найрамдах Хятад ард улсын их дээд сургуулиудтай хамтарсан хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөрөөр суралцсан хос дипломтой төгсөх боломжоор хангаж, үйлдвэр, албан газруудад цалинтай дадлага хийлгүүлж, төгсөхт нь зуучилж 100% ажлын байраар хангадаг юм. Түүнчлэн оюутнууд бүх төрлийн хөнгөлөлтөй зээлэнд хамрагдах төдийгүй амжилттай суралцсан тохиолдолд сурлагын амжилтаас хамаарч 50-100% тэтгэлэг болон сургалтын төлбөрийн хөнгөлөлтийг эдлэж, хүсэлтээр нь оюутан цэрэг хөтөлбөрт хамруулдаг. Зохион бүтээгч, зураач хүний баярлах, бахархах зүйл нь чиний зохиосон хийсэн зүйл. Хаа нэгтээ сүндэрлэн босч хүмүүс эдэлж хэрэглэж байвал бүрч урамтай сайхан байдаг. Харин жинхэнэ уран бүтээлч бол төлөвшийн тулд багшийн өгсөн системтэй мэдлэг, үлрэрлэн дагуулах чадвараас суралцаж, урлагийн сургалтын материаллык бааз тулгуурлан, гараар мэдэрч, тархиараа сэтгэж, онлоор тооцоолж, практикаар туршиж мэдлэг чадварыг дадал болгон мэргэших явдал гэж ойлгож болно. Чухамдаа мэддэг ядуу амьдрах биш, чаддаг баян амьдрах боломжийг өөртөө бий болгохын төлөө суралцах гэж байгаа. Их засаг олон улсын их сургуулийн харьяа дүрслэх урлаг дизайн технологийн сургуулийг эрхэм үзэгч та бүхэн сонгоорой. Яг одоо амьдралынхаа алхмыг сонгох гэж байгаа нийт оюутан залуус та бүхнийг их засаг олон улсын сургуулийн дүрслэх урлаг дизайн технологийн сургуулийн хамт олон маань урьж байгаа юм. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсэж байвал дэлгэцэндээ орох чи хаяг болоод утсуудаараа мэдээж суралцагчид оюутны тоо хязгаартай байгаа учраас яг одоо таны зөв сонголт яхааргүй тус сургууль авах болно.